Монголын уудам хөх тэнгэрийн доор нь дулаахан гэрэлтэй гэр харагдана. Зөөлөн салхи хүлээж алсаас шувуудын жиргээ намуухан сонсогдоно. Бата Сара хоёр гэрийн гадна зогсох хончин дондог өвөөдөө инээмсэглэн гараа даллана. Дондог өвөө тэднийг хараад дулаахнаар инээмсэглэн тэнгэр өөд заана. Хүүхдүүдээ, үүнийг хараарай. Камера аажмаар тэнгэр өөд хөөрнө. Хоньны хэлбэртэй хөвсгөр зөөлөн үүс тэнгэрт хөвж харагдана. Үүл бүр жижигхэн гялалцсан бүстэй мэт гэрэл цацруулж байгаа юм шиг нараа гайхаа асууна. Дондог өвөө минь, тэд бидэн рүү ирж байгаа юм уу? Тэнгэр инээмсэглээд хэлнэ. Бид тэдэнтэй хамт нисэж чадах болов? Зөөлөн салхи үүсийн эрвэн тойронд дугуйр нэргэлдэнэ. Салхи нь эргэлдэх хэлбэртэйгээр хөдөлж нэг ширхэг үд агаарт удаан намуухан хөөнө. Дондог өвөө намуухан өгүүлнэ. Төсөөлөл гэдэг бол биднийг хаашаа ч аваачиж чаддаггүй юм. Бата нараа хоёр инээмсэглэж буй царайтай. Төд удалгүй Бата гараа даллан хэлнэ. Сайн уу, үүлэн хургаа, бид чамд хайртай шүү. Хөөй, найз минь, үүс зөөлөн ойртон хүүнэ. Нэг үүлэн хонь тоглоомоор өөр нэгийгээ зөөлхөн шүргэнэ. Хүүхдүүд инээд алдана. Догдог өвөө инээмсэглэн хэлнэ. Сайхан сэтгэл гэдэг амархан найз нөхөдтэй болгодог юм. Бата өөрийгөө үүлэн дээр сууж тэнгэрт нисэж байна гэж төсөөлнө. Нараа үгс идэж байгаа мэт дүр эсгэн инээмсэглэнэ. Салхи үүлэн сүргийг урагш зөөлөн түлхэнэ. Дондог өвөө үргэлжлүүлэн хэлнэ. Найзууд гэдэг сүрэг шиг хамтдаа байдгийм. Бата нараа хоёр үүлэн хоньтой салах ёс хийнэ. Үйлс нар жаргах зүг рүү аажмаар хөвнө. Бата хэлнэ. Тэд адал явдагт гарч байна. Нараа намуухан шивнэ. Магадгүй маргааш дахин уулзах болов. Дондог өвөө хоёр хүүхдийг дулаахнаар тэврэнэ. Тэнгэр бидэнд үргэлж харуулдаг юм. Шинэ найзууд хаа сайгүй байдгийг. Дулаан гэрлээр гялалзах горхины ус. Дотор нь зөөлөн бүүвэн дуу нам гүмхэн ихшиглэнэ. Бата нар хоёр оддоор дүүрэн тэнгэрийн газрын зургийг харна. Тэнгэр гайхан хэлнэ. Одод үнэхээр их юм аа, нараа асууна. Дондог өвөө, од бүр шинэ найз уу? Дондог өвөө хариуд нь инээмсэглэн хариулна. Од бүхэн өөрийн гэсэн түүхтэй. Өвөөгийн инээмсэглэсэн царай тэр нүдээ ирмэн. Салхи гэрийг зөөлөн долсолгоно. Бата нараа хоёр дондог өвөөгийнхөө хажууд тэврэлтэн зогсно. Тэнгэр хэлнэ. Баярлалаа, өвөө. Нар ч бас түүнд бид танд хайртай гэж хэлнэ. Дондог өвөө намуухан хариулна. Би та нарт маш их хайртай. Тэнгэрт гэрийн дээгүүр үүс өнгөрнө. Тэд хөвсгөр дэрвж буй мэт. Инээмсэглэж буй үүлэн хоньны ойрын зураг. Салхи зөөлөн аялах уу шивнэ. Бата нар хоёр нүдээ анина. Дондог өвөө бүүвэн дуу аялна. Одод гялалзах тэнгэрийн доор гэр дулаахнаар гэрхтэнэ. Салхи намуухан үлээнэ. Дэлэгц аажмаар харанхуйлна. Дэлэгцийн текст. Төсөөлөл ба сайхан сэтгэл биднийг чиглүүлдэг. Найзууд сүүрэг шиг хамтдаа цагийг өнгөрөөдөг. Үүлэн хоньнууд дахин галт